Сайн байцгаана уу хүмүүс ээ. Өнөөдрийн хичээлээр Багш юу ч харахгүй байна. Багш. Бид нар хаач гайна багш. Багш. Хүй. Ямар гоё газар хүрээд ирвэ найзуудаа. Бид нар хаана байна? Сармагч явж явах шиг байх юм. Багш, бид яг хаана хүрээд ирвэ? хүүхдүүд ээ бид чулуун зэсгийн үед ирчихсэн юм шиг байна. Багш, сая явж өнгөрсөн амьтад сармагч юм уу? Үгүй ээ хүүхдүүд ээ. Тэд бол бидний өвөг эцэг шүү дээ. Тэд бол чадварлаг хүн. Чадвардаг хүн гэж хэнийг хэлж байгаа юм бэ багшаа? Бүгдээрээ чадварлаг хүний талаар мэдхийн тулд хүний үүслээр аялцгаая. За, Хүн хэрхэн үлсэн юм бол хүүхдүүд ээ? Судлаачид 1974 онд Африкаас 3.5 сая жилийн өмнө амьдарч байсан эмэгтэй хүний арга хэсгийг олсон байдаг. Тэд олдортой Люси хэмээх нэр өгсөн байдаг хүүхдүүд ээ. Энэ бол бидний сая харсан Люси шүү дээ хүүхдүүд ээ. энэ Люси юм уу? Тийм ээ. Ямар сони юм бэ? Багшаа, Люси тэгээд бидний өвөг дээдс гэж юу? Яавч тийм биш ээ хүүхдүүд ээ. Өнөөдрийн бид хүний хөгжлийн 5 үе шатыг дамжин бий болсон байдаг шүү дээ хүүхдүүд ээ. Ямар сони юм бэ дээ багш? Хамгийн ихний үе шат нь юу байсан гэж бодож байна хүүхдүүд ээ? Люси. Хамгийн ихний үе шат бол Австралопитек буюу хүнд өрөст бич. Багшаагаа дагаад хэлээрэй. Австралопитек. Австралопитек. Маш сайн байна. Тэд ямар багц зэвсэг хэрэгэлдэг байсан гэж бодож байна хүүхдүүд ээ? Номсом. Тэр үед ном сум байгаагүй. Харин байгаль дээр бэлэн байдаг чулуу, мод зэрэгээр зэвсэг хийдэг байсан бахна хүүхдүүд ээ. Тэгвэл юу иддэг байсан юм бол хүүхдүүд ээ? Мах. Яг зөв. Амьтдын үлдээсэн махыг иддэг байсан. Дараа нь ан агнаас сураад жижиг туурайтан амьтдыг агнаж иддэг байсан. Өөр юу иддэг байсан гэж бодож байна хүүхдүүд ээ? Яг зөв. Байгаль дээр байгаа бэлэн үр жимсийг төвж иддэг байсан. Багшаа, надад асуулт байна. Австралопитек хэдэн сая жилийн өмнө амьдардаг байсан юм болоо? Харин тийм. 5-аас 1.3 сая жилийн тэртээ Австралопитек амьдарч байсан шүү дээ хүүхдүүд ээ. Багшаа, тэгвэл бид нар бараг 1.3 сая жилийн өмнө амьдарч ирсэн юм шүү. Тийм ээ. Багшаа, тэд хоорондоо хэрхэн ойлголцдог байсан юм болоо? Тэд эвгүй аваа гаргадаг байсан ба айсан уралснаа илэрхийлсэн чимээ солилцдог байсан. Яг бид шиг ярьдгүй юм биш үү? Тийм, зөвхөн чимээл солилцдог байсан. Сони юм аа. За дараагийн үе шат бол Homo habilis буюу чадварлаг хүн. Багшаагаа дагаад хэлээрэй. Homo habilis. Маш сайн байна хүүхдүүд ээ. Homo habilis маань ямар хоол иддэг байсан гэж бодож байна хүүхдүүд ээ? Мах. Жимс. Дахиад жимс идж байгаа биз? Яг зөв. Бүлгээрээ ан хийж сурсан ба жимс түүж иддэг байсан. Иддэг болцсон юм уу? Яг зөв. Яасан мундаг ойлгов. Тэд хүнсэндээ зэрлэг жимс, үр, жижиг хэвлэр явагч, өндөг, ангаахай, загас гэх мэтчлэн амьтдыг иддэг байсан. Сони ба. Харин зэвсэг нь юу байсан гэж бодож байна хүүхдүүд ээ? Чулуу. Маш сайн. Анх чулуугаар багц зэвсэг хийж сурсан хүнийг Homo habilis гэж нэрлэдэг. Зүгээр чулуу зэвсэг хийж байгаа Яг шин. Тийм учраас л чадварлаг хүн гэж нэрлэдэг байгаа юм. Зэвсэг хийсэн болохоор Чадварлаг хүн биш. Яг зөв. Тэрүүгээрээ мах ирчээд ангийн арсыг өвчтөг байсан. Багшаа, тэгвэл дараагийн хүн нь хин бол? Дараагийн хүн нь бол Homo erectus буюу босоо явагч хүн.
Homo erectus. Homo erectus. За, босоо явагч хүн гэхээр юу гэж ойлгож байна хүүхдүүдээ? Босоо явдаг. Маш сайн. Босоо явдаг байсан учраас босоо явагч хүн. За, тэд амьтны арьс шир бусад зүйлээр хувцас гутал хийх болсон. Мөн чулуугаар багаж зэвсэг хийх арга нь нарийсаж, хусдаг, зүсдэг, огтолдог зэвсэг хийдэг болжээ. Багшаа хутга хийдэг болсон юм. Тийм ээ. Тэгээд мөн тэд дохио зангаа болон болхитуу хэлээр хоорондоо мэдээлэл бүр солилцож эхэлсэн. Тэгвэл энэ үеэс эхлээд баг ярьж эхэлсэн юм байна шүү дээ, тий? Тийм, яг зөв. Дохио зангаагаар болон болхитуу хэлээр хоорондоо мэдээлэл солилцож байгаа. Хүний үүсэл хөгжлийн 4 дахь үе шат бол Homo sapiens буюу оюун ухаанд хүн. Оюун ухаанд хүмүүсийн маань эмэгтэйчүүд нь амьтны арьс ширээр хувцас гутал хийж өмсдөг байсан. Тэгвэл гутал хувцаа юугаар ойдог байсан гэж бодож байна хүүхдүүд ээ? Уцаар. Тэр үед зүү утас байгаагүй. Харин зүү утасны оронд амьтны шүрмсийг утас болгоод харин амьтны ясыг зүү болгоод хувцаа ойж өмсдөг байсан. Ясаар уйдаг байсан юм байна. Тийм. Сонирн байгаа биз? Сонин байна. юм аа. За, багаж зэвсэг нь харин хурц жаад хусуур болсон. Тэд жадаа шидэж холын зайнаас ан агнаж чаддаг болжээ. Жадны хошууг сайтар зүлгэж ясаар хийдэг. Хусуураар амьтны арьсыг цэвэрлдэг байсан юм. Сони юм аа тий огшаа. Тэгэхээр хурдан амьтаа агнж болдог болсон гэсэн үг шүү дээ. Яг зөв. Хурдан бас том амьтныг агнж болдог болсон байх нь. Яа бол жадаа шитгэн үү тий огшаа. Яг зөв. Тэгээд арьсаар нь бодлогоцож өгсөн. Маш сайн. Хүний үүсэл хөгжлийн 5 дахь үе шат бол Homo sapiens буюу орчин үеийн хүн. Багшаа бараг бид нар юм биш үү? Тийм ээ. Homo sapiensууд бидэнтэй яг ижил бодож, сэтгэж, ярьж чадна хүүхдүүдээ. Тэд бүр мод чулуун суудсанд амьдрах болсон. Бараг л байшин юм биш тий огшаа. Яг зөв. Тэд мөн хол тусдаг зэвсэг хийсэн нь юу байсан бэ чулуун хүүхдүүдээ? Номсом. Яг зөв. Өөр юу байж болох вэ? Жад майсаа номсон жад хийж сорсон байх нь байна. Багшаа надад дахиад нэг асуулт байна. Эртний хүмүүс мод сүрлээр оромж барихаас өмнө хаана амьдардаг байсан юм бэ? Эртний хүмүүс байгаль дээр бэлэн байдаг модны хонгил агуу зэрэгт амьдардаг байсан. Агууд амьдардаг байсан юм байна тий? Тийм ээ. Тэнд нэг агуу байна. Тэнд Багшаа нэрээ агуу. Багшаа орж үзээ. Үзээ л та багшаа. за хэдүүлээ тэгвэл энэ агуу руу орж үзцгээе. Өөрийгөө агуу Гоё юм бэ? Ахаа бүх агуу харгуулчлаа яана. Аач байна. Ахаа гомжлоо. Багшаа. Ангитай ирчлээ. Найзуудаа өнгөрсөн үеэр аялах ямар сонирхолтой байв тийм ээ? Тийм ээ. Ёстой уялаа. Бидний төсөөлж байгаагүй гайхамшигтай ертөнц байлаа шүү. Өнөөдрийн аяллаар хүний өслийг мэдэж авлаа. Хүн дүрст бич, чадварлаг хүн, босоо явагч хүн, оюун ухаанд хүн, мөн орчин үеийн хүн гэсэн 5 үе шатыг дамжиж өнөөдрийн бид бий болсон юм байна шүү дээ. Тийм ээ. Өнөөдрийн аялал сонирхолтой байсан болохоор бүгдээрээ хамтдаа тоглоом тоглоцгаая найзуудаа. Би хэн бэ? Намайг таагаарай. Би 200 мянган жилийн өмнө амьдарч байсан өргөн хавтгай нүртэй, том хамартай, агуу болон урцанд амьдарч байсан бөгөөд хоол хүнсээ гал дээр бэлтгэж хийдэг байсан. Би хэн бэ найзуудаа? Хэмээ би бол Homo sapiens буюу оюун ухаанд хүн. Би юу вэ? Намайг хүмүүс хагалж, үрж, өнгөлөх зэргээр янз бүрийн хэлбэртэй болгож ан агнах,
хоол хийх, газар тариалан эрхлэх зэргээр амьдрал ахуйтай хэрэглэж байсан. Би юу вэ найзуудаа? Намайг таагаарай. Зөв хариулт бол чулуу. Би хаана байна вэ? Намайг Люси гэдэг. Судлаачид намайг нэгэн газараас 1974 онд олж илрүүлсэн. Энэ газар бол хүн анх үүссэн газар юм. Би хаана байна вэ найзуудаа? Таагаарай. Химээ та нар зөв таасан. Би Африктивд байна. Хүүхдүүдээ саяны аялсан цаг хугацааныхаа тухай мэдлэгээ баттгаад дараа нь дасгал ажиллацгаая. Хүний үүсэл хөгжил. 5 сая жилийн тэртегээс хүн төрлөختөн ховсон ховссаар өнөөгийн бид бий болжээ. Одоо бүгдээрээ хүний үүсэл хөгжлийн 5 үе шатаа сэргээн санацгаая. Одоо бүгдээрээ дасгалаа ажиллацгаая. Австралопитек буюу Люсиг хэдэн онд хаанаас олсон бэ? А. Хариулт 1974 онд Африк ТВ-с олсон. Б. Хариулт 1980 онд Аз ТВ-с олсон. В. Хариулт 1985 онд Европ ТВ-с олсон. Г. Хариулт 1990 онд Америк ТВ-с олсон. Зөв хариулт бол 1974 онд Африк ТВ-с олсон байх нэ хүүхдүүдээ. Бүгдээрээ дараагийн дасгалаа ажиллацгаая. Чулуугаар анх багц зэвсэг хийж чаддаг болсон хүний өвгийг юу гэж нэрлэдэг вэ? А. Хариулт хүн дүрст бич. Б. Хариулт чадварлаг хүн. В. Хариулт босоо явагч хүн. Г. Хариулт оюун ухаант хүн. Зөв хариулт бол чадварлаг хүн. 3 дахь дасгал. Эртний хүмүүсийн хамгийн анх хэрэглэж байсан багц зэвсэг аль нь вэ? А. Хариулт гал. Б. Хариулт нумсан. В. Хариулт чулуу. Г. Хариулт жад. Зөв хариулт В. хариулт буюу чулуу байлаа хүүхдүүдээ. 4 дахь дасгал. Галыг анх хэрэглэсэн хүний өвөг аль нь вэ? А. Хариулт хүн дүрст бич. Б. Хариулт чадварлаг хүн. В. Хариулт босоо явагч хүн. Г. Хариулт оюун ухаант хүн. Зөв хариулт бол В. хариулт буюу босоо явагч хүн байлаа хүүхдүүдээ. Гэртээ өнөөдрийн мэдлэгийг ашиглан эртний хүмүүс хэрхэн амьдарч байсан талаар зураг зураарай. Дараагийн хичээл хүртэл баяртай хүүхдүүдээ. Баярлалаа.